За эхлэх үү? Окей. За юу гэж эхлэх лээ? Юу гэж хэлж эхлэх үү? Окей. Тэгэл оост ирлээ гэж хэлэх юм уу? За за эхлэх шүү за. Эхлэх шүү. Эхлэх. За за за. Окей, манайха. Тэгээд шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Тэг ямар ч хэлсэн Монгол явчаад эргээд төрөөд ирсэн. Тэгээд Чикагод ирээд эргэж ирээд ямар ч хэлсэн нэг видео хийж тимүү гэд бодоод ямар ч хэлсэн ороод ирлээ. Аа, ер нь зах зээлтэй яг товчхан ярих юм бол сүүлийн үед ер нь бол хүмүүс айгүй айцтай байсан. Тэгээд юу гэдэг нь нэг крипто сонигдтгүй уусуудтай тархаал. За за над coin ч унах гадах шиг байна те энэ төр гэж ярьж байна. Хүмүүс ерөнхийдөө айгүй тийм bearish буюу нэлээ айцтай байсан. Тэгээд тэр мэн бас надад юу бодогдсон бэ гэхээр эсэргээр ер нь өсчих юм биш үү гэж бодогдсон. Тэгээд яг Twitter дээр ч гэсэн бичлээ л та. Тэгээд ер нь яг ийм цаг үеүүдэд нэлээ унсан байгаа дээр одоо хямдралтайгаар ерөнхийдөө зоос яг зах зээл дээрээс яг сонгоод авахд айгүй тийм тохиромжтой цаг үе байдаг. Айгүй олон төрлийн зоосноодыг зэрэг зэрэг судалж байна. Тэгээд Discord-ийнхэн прим мөрөнд дотор айгүй эрчимтэйгээр ер нь бол өдөр болгон нэг нэг зоосны тухай ерөнхийдөө бичээд яваад хэлцэн байгаа даа. Сүүлийн хэдэн сар ер нь бидний айгүйх ярьж байгаа төслүүдийн нэг нь болохоор Osmosis зоон гэдэг төсөл байгаа байхгүй. Өөр нэгсэн блокчейн те. Osmo гэж зоостой. Тэгээд TVL буюу яг Osmosis зоон дээр эргэлдэж байгаа нийт эргэлдэх хөрөнгө байна. Одоо ерөөсө яг л 1.3 тэрбум доллар байгаа. Тэгээд нэг яг харьцуулж ярих юм бол Solana дээр 5 тэрбум, Phantom дээр 4.5 тэрбум доллар, Avalanche дээр ойролцоогоор 10 тэрбум доллар, Binance Smart Chain дээр 10 тэрбум, Terra Blockchain дээр 21 тэрбум доллар, Ethereum дээр бол 83 тэрбум доллар одоогор эргэлдэж байгаа байхгүй. Тэгэхээр ингээ харах юм бол 1.3 тэрбум доллар бол яг Osmosis шиг нэлийн инновацлог төслийн хувьд бол бага. Тэгэхээр би Osmosis дээр бол TVL-ийг дор хаяж дахиад нэг 2 юм уу 3 дахин өсөх байх гэж харж байгаа. Зүгээр нэг токны хооронд найрлагддаг биш. Layer 1 блокчейнүүдийн хооронд найрлагддаг ийм төсөл байгаа байхгүй. Тэгээд Terra дээр одоо чинь бодох юм бол Terra Blockchain гэж байгаа. Тэгээ өөрөнгөсөн Luna гэж зоостой stable coin те. Тэгээд дээрэс нь Astroport, Massport, Prism гэх мэтлэн гой гой төслүүд шинээр гарч ирээд байгаа. Тэгэхээр энэ маань юг харуулж байгаа нь өөр токнууд байна, өөрө Terra-гийн блокчейн дээр гарч ирээд өөр тийм төслүүд маань өөрсдийнхөө project-ийг энэ хүү блокчейн дээр гаргаж болдог. Тэгэхээр яг иймэрдүү байдал маань одоо яг Osmosis дээр байх боломжтой болж байгаа. Тэгэхээр Osmosis дээр яаж байгаа гэхээр Osmo гэдэг зоос байгаа л бусад Layer 1-ийн зоосноуд нэг IBC-гаар зөвхөн орж ирдэг байсан бол одоо бусад төслүүд маань Osmosis дээр байгаа энэ liquidity-г ашиглаад өөрсдийнхөө токныг гаргаад өөрсдийнхөө шинэ төслүүдийг гарах боломжтой болж байгаа. Дээрэс нь interchain account гэдэг upgrade ерөнхийдөө Cosmos ecosystem дээр орж ирсэн. Terra upgrade гэдэг. Тэр маань яг юу боломжтой болгож байгаа гэхээр блокчейнүүд маань хоорондоо харьцахтаа одоо нэг токныг зүгээр өөр одоо блокчейн рүү зүгээр ингээ токен шидээд явуулдаг байгаа байхгүй. Тэрийг болохоор бид нар гүрний технологи гэж яриад байгаа. Тэгэхээр яг өөр contract нь одоо нэг одоо чинь Ethereum blockchain дээр байгаа contract, Solana-гийн blockchain дээр байгаа contract хоёр хоорондоо харьцаж чаддгүй байхгүй. Тэгвэл Cosmos ecosystem дээр байгаа төслүүд одоо хамгийн түрүүнд Juno, Osmosis, Cosmos, Stargaze гэдэг энэхүү төслүүд маань хоорондоо contract нь contract-тайгаа шууд харьцах боломжтой болж байгаа. Тэгээд энэхүү upgrade маань ер нь бол blockchain space дээр гарч ирсэн хамгийн инновацлог шинэ төрлийн инновац дээрээс нь технологийн шийдэл байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ талаас нь харах юм бол ийм гайхалтай шинэ upgrade-ууд зүйлүүд ерөнхийдөө Cosmos ecosystem дээр болоод байгаа. Тэгэхээр өнөөдөр би Osmosis-ийг энд ярих гэж орж ирээгүй. Osmosis дээр ерөнхийдөө өрсөлдөхөөр гарч ирсэн хэд хэдэн төслүүд байгаа даа. Нэгэн сайхан бас бид нар premium-ийнхаа Discord дээр би бас хүмүүст дээр бичиж үлдээсэн. Crescent гэдэг blockchain маань ерөнхийдөө airdrop өгч хэлсэн. Тэгээ 0.075 cent байна гэдэг маань ерөнхийдөө бол надад бол айгүй хямдхан санагч ин гэдгийг бас хэлсэн. Тэгээ одоогийн байдлаар бол 3 долларын үнэтэй болсон 4 нуурцсан байгаа даа. Тэр энэхүү төсөл маань бас farming-аа эхэлсэн 300%, 250% APR-тайгаар одоо farm хийх боломж яг одоо байгаа даа. Харин Crescent-аас гадна нэлийн зах зээл дээр гараад унтж байгаа. Дээрээс нь зөвхөн IBC-гаар зоос оруулж ирээд зогсолгүй Ethereum-ийн бусад нэг EVM гэж яригддаг EVM-based бусад блокчейнүүд те Phantom, Avalanche, Ethereum, Matic гэх мэт мэтлэн блокчейнүүдээс зоос оруулж ирж болдог. Тим Sifchain гэдэг ерөнхийдөө юм Dex-ийн төсөл маань гараад нэлээд унтж байгаа. Өмнө ч гэсэн бид нар ярьжсэн. Тэгвэл энэхүү төсөл маань сайн нэг шинээр том апгрейд явуулж байгаа. Тэр энэхүү апгрейд маань ямар нэртэй вэ гэхээр PMTP буюу Protocol Monetary Trade Policy. Тэгэхээр ерөнхийдөө улс орон болгон өөрсдийн гэсэн мөнгөний бодлого явуулдаг шиг энэхүү өөрийн гэсэн блокчейн те өөрийн гэсэн зоостой энэхүү Dex буюу арилжааны энэхүү блокчейн маань өөрсдийн гэсэн мөнгөний бодлогыг ерөнхийдөө шинжилж байна гэсэн нэг тим шин төрлийн ID яваад байгаа. Тэгэхээр энэхүү зүйл маань өөр ерөөсөө төслүүд өмнө хийж байгаагүй. Яг анх удаага энэ Sifchain-ийн баг ерөнхийдөө өөрсдөө сэтгэж өөрсдөө бодож ийм гаргаж ирсэн ийм ойлголт байгаа. Тэгэхээр энэхүү ойлголт маань юу вэ гэхээр Sifchain-ийн худалдан авах чадвар буюу purchasing power гэж англиар ярьдаг худалдан авах чадвар нь өдөр болгон ойролцоогоор дунджаар 2% нэмнэ. Энэ маань аягүй сонио. Одоо Dex маань ингээд pool гэж зүйл байгаа. Хоёр pool байгаа. Тэгээ хооронд нь ингээд зоос арилжна. Одоо чинь энэ pool-д нь зоос нэмээд энэ pool-наас нь зоос авдаг. Энэ pool-наас нь pool-д нь зоос нэмээд энэ pool-наас нь авдаг. Тэр ерөнхийдөө хийх Dex-нууд маань хамгийн анхны ID-га буюу санаагаа юунаас авсан байдаг вэ гэхээр Uniswap-аас авсан байдаг. Тэгээд Uniswap-ийн ерөнхийдөө формула буюу яг тэр юугийн томьёог нь ашигладаг байхгүй. Тэгэхээр тэр томьёон дээр нэднэрт тоглолт хийгээд тэгээ ойролцоогоор өдөр болгон 2% хиймэл байдлаар өөрсдийнхөө Roven буюу яг энэ хүү төслийнхөө зоосыг үнийн чангаруулна.
Тэгээ айгүй сонин. Тэгээд ингэж ярихаар айгүй сонин. Тэнгүүд блог болгон дээр одоо чи нэг блогийг 5 секунд гэж үздэг юм бол тэр хоногт бол 2% маань одоо тодорхой цаг дээр шууд бан гэд 2% чангарчихгүй. Яг 5 секунд болгон тутам ингээд баг багаар ингээд амар жижигхэн ерөөсөө нүдэнд бид нэр ингээд харагдахааргүй ажиглагдахааргүй тийм жижигхэн хэмжээгээр ингээд үнэн чангараад байна. Энэхүү туршилт хэрвээ амжилттай болох юм бол эднэрийн зүгээр хийсэн симуляцийн дагуу бол ойрын 3 сарын дотор үнэн нь ерөнхийдөө 18 дахин чангарах боломжтой гэдэг нэг тиймэрхүү тооцоолол гаргасан байгаа даахгүй. Яг хэр амжилттай байхыг мэдэхгүй гэхдээ энэхүү зах зээл дээр шинэ бүтээгдэхүүнийг оруулж ирж байгаа. Тэгээ үнэхээр сайн девоп хийж чаддаг, код бичиж чаддаг. Дээрэс нь яг энэ токеномик гэж ярьдаг, токентэй төслүүдийн эдийн засгийн одоо ийм шинэ ойлголтуудыг шууд ингээ кодон дээр бичиж нэвтрүүлж чадж байгаа багууд бол ерөнхийдөө айгүй ховор байдаг. Тэгээд ийм апдейт маань яг өнөөдрөөс боёо 4 сарын 19-ноос орж ирж байгаа. Дээрэс нь яг хэд хэдэн гайхалтай шинжилтүүд нь дээрэс нь дурдах юм бол 7 хоног болгон урамшууллаа нэг удаа шууд болтон дотор чинь шууд орж ирээд тэгээд тэрийгээ хүмүүс зэрэг ингээд зарах боломжтой байдаг байсан бол одоо блок болон урамшуулч орж ирээд тэр блок урамшууллаасаа дахиад урамшууллаа тооцоод явна. Тэгээд энэхүү урамшуулт маань буцаа маань 5 секунд учраас 5 секунд болгон орж ирээд нэгсүг урамшуулч нь элдвийн товчлуур дарах аль байхгүй. Тэгээд 5 секунд болгон урамшууллаа автомат шууд пул дээр аавна. Энэ бас айгу шинэлэг ойлголт гарч ирсэн шинээр. Дээрээс нь пулаанаасаа шууд мөнгөө шууд татаж гаргаж авч чаддаг байсан бол одоо 7 хоног хүлээх. Тэгэхээр энийг болохоор unbonding period гэж хэлээд байгаа. Ерөнхийдөө бол мөнгөө түгжлээ, урамшууллаа авлаа, мөнгөө гаргаж амар боллоо 7 хоног хүлээх хэвээр. Дээрээс нь уламжлал санхүүгийн системүүд дээр ямар ойлголт байдаг гэхээр circuit breaker гэсэн ойлголт байдаг. Тэгэхээр ерөнхийдөө сая Украин Орс хоёр байлдангууд жишээ нь Орсын зах зээл дээр хувьцааны зах зээл дээр амар хүчтэй уналт орж ирэнгүүт нь шууд арилж байгаа шууд хаачихж байгаа байхгүй. Яг тэрнтэй адилхан хэрвээ хувьцааны зах зээл дээр аягүй хүчтэй уналтууд орж ирэх юм бол нь ер нь 7-8% тэр хүчтэй уналтууд орж ирэх юм бол том зах зээлүүд дээр ер нь бол нэг circuit breaker буюу шууд арилж байгаа шууд хаадаг. Тэгэхээр энэ тохиолдолд Sifchain дээр эдгээр decentralized байдлаар яаж хийх вэ гэхээр үнийг их хэмжээгээр савлуулдаг тим арилжаанууд орж ирэх юм бол тэрийгээ олон хоног тэрийгээ тарааж хийх хэрэгтэй. Нэгсэндээ одоо чинь roaming гэдэг зоосыг амар олон сая долларын доллартай тийм халин байх юм бол орж ирээд шууд асар олон хуваар нэг өдрийн дотор унгаж чадахгүй заавал тэрийгээ баг багаар хийх хэрэгтэй гэдэг нэг тийм бас шинээр апдейт орж ирж байгаа. Дээрэс нь эдгээр хит хитэн ойлголтуудыг судалж байгаа тэрний юу вэ гэхээр арилжааны төлбөр гэж юм ерөөдөө DEX-ийн сайтн дээр байгаа. Арилжааны төлбөрөөс тодорхой хэмжээний тасдаж аваад тэнгуут нь тэрнэр нь одоо чинь юу гэдгийг те Ether, Atom, Juno, Luna энэ төргээ зоос цуглуулчих юм бол тэр зооснуудаа roaming гэдэг өөрсдийнхөө зоосороо auction буюу дуудлага худалдаанд оруулна. Тэгээ дуудлага худалдаагаар орж ирээд хүмүүс худалдаж аван дуудлага худалдаанд хүмүүсийн зарцуулсан roaming бүтэн шатаана гэдэг ийм ойлголт ерөөхдөө хийж магадгүй байгаа. Одоогоор бол энэ хийгээгүй зүгээр судалж байгаа зүйлүүдийн нэг байгаа юм байна. Ямар ч хэлсэн deflationary буюу эргүүлээ зах зээл дээр байгаа roaming гэдэг зоосоо багасгах тийм ажлууд ерөөхдөө судалж бас хийгээд байгаа юм байна. Дээрэс нь эцэст нь ерөөхдөө бол дурддаг гэж хүсэж байгаа апгрейдийн нэг нь юу вэ гэхээр эдгээр бас өөрсдийн stable coin гаргая гэж судлаад байгаа юм байна. Тэгэхээр stable coin гаргаснаараа амжилттай байж болно. Ганцхан амжилттай байгаа зогсохгүй нөгөө тухайн зоосныхоо үнэн сайн нөлөөтэй байж болох ерөөхдөө луна үзүүлсэн. Тэр дэлгэрэнгүйгээр ярих юм бол ямар ч бараа бүтээгдэхүүн байлаа гэсэн худалдаж авахаар үнэн өсөөд зархаар үнэн буураад байдаг байх хэрэгтэй байхгүй юу? Тэгсэн чинь лунагийн тухайд болохоор ямар өөрчлөлт гарсан бэ гэхээр чи ингээд луна гэдэг зоосыг худалдаж авах юм бол үнэн өсөөд байна. А харин зарах юм бол яадаг вэ гэхээр шууд зах зээл дээр орж ирээд exchange дээр ч юм уу эсвэл нөгөө нэг DEX-ийн дотор шууд үнэн ингэж унж орж ирэх биш. Зүгээр яг нөгөө лунагийнхаа ханшаараа нөгөө луна нь өөрөө UST гэдэг stable coin болоод хувирчдаг. Уналтыг ерөөхдөө аягүй сайн одоо тэрийг нөгөө уналтын одоо шок гэж боё тийм дарамтыг ерөөхдөө аягүй сайн шингээж одоо өөртөө ингээд absorb хийж авч чаддаг. Тэгэхээр энэхүү өөрөө анхнаасаа ийм инновацлог механизмтэй энэхүү төсөл маань зах зээл дээр яг ийм байдлаар ажиллах боломжтой юм байна. Тэгээд биткойн болон бусад зоосноуд унаадахад ганцаараа унахгүй ингээд гендагаад байгаад гэж болд юм байна гэдэг ерөөхдөө луна харуулсан байхгүй. Тэгээд тэрнтэй холбоотойгоор ерөөхдөө SIFUSD буюу өөрсдийн stable coin-ыг бас гаргаж болох юм байна. Тэгээд энийга өөрсдийнхөө DEX-ийн төсөлтөй нэлээд сайн интеграц хийгээд холбоод ингээд явуучих боломж байгаа юм биш үү гэсэн ерөөхдөө нэг тийм сандлууд бас нэлээд олон community-гийн хүмүүсээс гаргасан. Тэгээд энэхүү ID-г бас нэлээд судалж судалгаа гэдэг хэлсэн юм байна. Тэгээд надаа Sifchain багийг харахад бол надаа юу санагдсан бэ гэхээр нэгт айгүй олон төрлийн wallet-ийн технологиудыг бүгдийг нь холбож чадсан. Маш олон зоосноодыг арилжих боломжтой. Osmosis-ийг амжилт олоогүй ч гэсэн одоогор бол 90 сая долларт эргэлдэж байгаа. Crescent дээр болохоор 50 сая доллар байгаа. Osmosis дээр 1.3 тэрбум байгаа. Энэхүү төсөл маань үргэлжлүүлэн ийхүү ингээд апдейтууд гаргаад ийм төрлийн ингээд инновацууд хийгээд явах юм бол магадгүй төсөл дээр боломж байгаа юм биш үү гэсэн нэг тийм бас харалт надад байгаад байгаа. Тэгээд Luna-г яг одоогийн байдлаар жишээ нь Roven-тай хамтдан хийх юм бол Atom-тай нийлүүлэл 270%, Luna-тай нийлүүлэл 267% урамшуул ерөнхийдөө авах боломжтой ийм төсөл байгаа юм байна. Тэгээд энэхүү төслийг болон энэ төсөл дээр гарсан шинэ PM TP гэдэг энэ хүү апгрейдийг та бүхэндээ танилцууллаа. Тэгээд ойлгомжтой байсан гэж найдаж чинь. Тэгээд дараагийн дугаараар уулзъя. Баяр та.